Стрин нам үгүй хэн хоёр хэн зүйл хийх ёстой гэж ярьсан тийм. Нэг нь болохоор хөгжлийн бодлого концепт байх хэрэгтэй. Том болоо үзэл баримтлал байх хэрэгтэй. Тэр нь одоо манай намууд байна уу? Байхгүй. Одоо би ардын нам яг юу бодож байгааг би мэдэхгүй. Тухайн үедээ шийддэг. Тухайн үеийнхэн сайд нь шийддэг. Арчсан нам ч гэсэндээ яг яах гэж байгаа багшны цаг яаж нэмэх мэдэхгүй. Мэдэхгүй байсан болохоор өмнө нэмээгүй. Ардын нам ч адилхан. Мах нь одоо шил яг яах гэж байгаа бид нар бас мэдэхгүй. За гихмичлээ ингээд босод намыг хэнийг ч мэдэхгүй. Тэгэхээр ийм нам дээр нөгөө нэг улс төрийн намын хоёр дахь үүрэг ямар ч болсон хүн очихгүй. Болсон хүн ч очихгүй. Хин тийшээ очиод яах гэж байгаа цаг хүчээ зарцуулах юм. Тэгэхээр хин очихгүй гэхээр нөгөө дагалдаг ч юм уу яг өөрийнх нь ажилтнууд нь ч юм уу те яг өөрийнх нь нөгөө нэг зөв хүнийг нь дагдаг болохоос намыг нь дагдаг биш хүмүүс л очно. Иймэрхүү байдлаас нөгөө хувийн нам таны хэлсэн хувийн нам үүсчихэж байгаа. Тэр нам харманы хүмүүс. Тий, харманы хүмүүс. Бодлого гэж байхгүй. Тэгээ дагах бодлого байхгүй болоод тийм болсон ч очихгүй. Тэгэхээр яг л ерөөсө тэр хон хүнийг л дагдаг ажилтнууд нь ч юм дагч нь очно. Тэр нь хувийн нам. За том намууд дэр томсгсон болохоос агуулга нь яг адилхан. Фракцуд гэж байгаа чинь бас л адилхан. Хүнийг нь дагж байгаа болохоос цаана яг ямар бодлого байгаа, ямар зарчим байгаа юм, юу хийх гэдэг нь ойлгомжгүй юм байна. Одоо шууд эхээр том намууд эхээр гэхдээ одоо ингээд өөрөө фракц фракцаараа одоо Монгол улсын салбарыг одоо хөвсөд авцсан биз дээ. Энэ салбарыг манай хавдаг тийм. Одоо яг үүтэй нэг тийм байдлаар ажиллаж байгаа олж олж очроос. Тэгэхээр иймэрхүү том нам бол олон фракцын олон хувийн жижиг намуудын нэгдэл гэсэн үг шүү дээ. Ерөөсөө нөгөө дээрхийн хүннийг үед байсан аймагуудын холбоо гэсэн өөр юу ч уус биш. Тэгэхээр одоо яг ийм хүн, ийм нам засыг авлаа гэж бодъё. Авахаар нөгөө багш нарын цалин байна шийдэхгүй, шийдэж чадахгүй болчихно. Үеийн үед яг ингэж явж ирсэн бач таарч байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар иргэд сонгогчд улс төрийн намаас юу шаардлага сая хоёр зүйлийг шаардмаар байгаа. Яг бодлого чинь юу юм? Тэр байтхаа одоо сонгуульд орохоос өмнө хин ямар сайдын ажил хийгээд хин ямар бодлого хийх юм тэр нь тов тодорхой байх хэвээр. Бид нар 20 онд энийг тодорхой болгоё гэж бодож байгаа. Аа үзэлэрнээс бол бид тодорхой байгаа. Удахгүй бид нар бүрээ ингээм ном болгоод тов тодорхой оршил дүгнэлтээр гаргаа тавина. Хоёр бишдээ гаргаа тавьчихна. Үзэлэрн тов тодорхой гэдэг чинь зөвхөн үзэлэрнэл ингээд биш яг Монгол улсыг яаж хөгжүүлэх хэвээр гэдгийг салбар болгон дээр ингээд одоо багшийн цагийн яаж нэмэх хэвээр тэр төлөвлөгөө байх хэвээр. Хоёрт нь сонгууль төхөөд үнэхээр сонгууль ялах юм бол ерхээ сайд нэм байх юм. Босрлын сайд нэм байх юм. Уулуурхаан сайд нэм байх юм. Гадаад харилцааны сайд нэм байх юм. Гэт тов тодорхой яг тийм хүмүүсийг нь албан тушаалтуудын зарлаж тавиа гэсэн бодолтой. Тэр хүн юу ихэн тодорхой? Айл нам байх юм. Хэн болох нь тодорхой. А тэр хүн гэхдээ заавал одоо нөгөө манай хуучин намын тогтолцооны аргаар нөгөө намынхаа пирамидын дагуу явсан, зүүнх хөрсөн ч юм уу тийм байх албагүй. Яг энэ зорилгыг хүлэн зөвшөөрөөд үзлэрэн хүлэн зөвшөөрөөд Монгол улсын төлөө зүтгэж чадхаар мэдлэг боловсруулах чадвартай хүн байна. Одоо таач гэж болно хинч гэж болно үнэхээр ингээд бэлтгэсэн хин байна. Энэ бол намын улс төрийн намын үндсэн зорилго. Ингээдж бид нэ шавраасаа гарна уу гэхээс биш өөрийнхөө хүрээний, өөрийнхөө ажилтныг эсвэл өөрийнхөө таг, өөрийнхөө намын нэг зүгээр нэг юм үнэн зүтгэлтнийг мэддэг босод хаалцахгүйгээр томилно гэж байгаа нь улс орноос сүйдэлж байгаа зүйл. Одоо Монголд ийм л юм болж байна. Энийг зогсоох хэрэгтэй.